Монгол зан олон минь сар шиндээ сайхан шинэлж байна уу? Шинийн нэгний өглөө бол бидний хувьд маш энгийн өдөр шиг эхэллээ. Нөхрийгөө англи хэлний шалгалт руу хөргөж өгөөд явж байна. За өглөөний 6 цаг өнгөрч байна. Энд бол баярын ур амьсгал гэж байхгүй. Австралид хүмүүс бол бүгд л ажил сургуультай яваад энгийн өдөр үргэлжилж байна. За үүний хажуухан сургалтын төв байгаа. Хотын төвөр бол нэлээд хөлгөлгөн ихтэй хүмүүсийн ажил одоо эхэлсэн байдалтайгаар нэлээд бужигнаа ихтэй байна. Өглөө эрт босоод будаага агшаадсан. Дээрээс нь хүүхдүүдээ хичээлд нь явуулах дахиагаа шаардсан байсан учраас ирээд шууд бэрээсээ холиод мэдээж уламжил цагаан сараараа заавал бэрээс хийдэг байгаа. За одоо нөгөө дахиад бэлдсэн дахиагаараа хүүхдүүдтэй өдрийн хоолндоо идэг сэндвич хийж өгөх гэж байна. Ийм хөө сэндвич хийдэг юмд одоо бэлэн талхаа хийгээл дахианы мас ирээ тавиал хийчихээр маш их цаг хэмнээд хурдан болчдөг байгаа. За мөн Австралийн сургууль бол хүүхдүүдэд огт хоол өгдөггүй учраас хүүхдүүдэд зориулаад бас нэг тоглох амар хуйраа идэх снэк буюу амттангийн бэлтгэж байна. За энэ удаа болохоор дандаа жимс өгч явуулна. Ер нь сахарын хэмжээг нь басгах зорилготойгоор нэмэлт сахартай бичэн янз бүр мөхгүйгээр ер нь жимс тарагийг бол ээлжиж өгч явуулж байгаа. За одоо хүүгээ сургуульд нь хөргөж өгч байна. Миний хүү их мундаг болоод би дааж байгаа. Сургуулийн гадаа ирээд яг гаднаасаа өөр ордог болчихсон. Баяртаа гэж тэрүүлж аваад хичээл рүүгээ ордог болсон. Хүүгээ хөргөж өгчөөд нөхрийг 2 цаг шалгалтаа хийж авах хугацаанд бол өнөөдөр их сэлдэг өдөр учраас сэлэлтэнд ирсэн байна. Ямар ч нэг 30-40 минут сэлээд нэг сайхан хөтө усан дэрч хүч энергиэс сэргээчгээд гэрлөөгөө буцаад явнаа. Яаран гэртээ ирээд сайхан сүйтэй цагаан чанаад салаадаа амталчихлаа. Буузаа сайхан жигэнжглээ. Гадаадад амьдарч байгаа залуу гэр бүл учраас цагаан сараа маш хөнгөн маягаар тэмдэглэж байна. Айргаа бэлдсэн, аруулаараа идэгээ зассан, бирээсээ хайлмага бэлтчихсэн, буузаа жигэнсэн, салаад бэлэн махаж хансан. За нэг иймэрхүү маягтай баярын ширээ маань байна да. За нөхртөө зайны дэж аягалж өгөөд хоёулаа шинэлэх гэж байна. Энэ удаа бол хүүхдүүд хичээлдээ явчихсан учраас яг хоёулахнаа шинж таарахаар байна. Тэгээ ямар ч байсан уламжлалаа дагаад хоёулаас Монгол зогсоод ширээний хард суугаад сайхан буузаа идээд сар шинэ эхлүүллээ. Та бүхэн маань сар шиндээ сайхан шинэлээрэй гэж хүсье.